За 71 дээр дугаар эхэлж байна. Оны төгсгөл дугааруудын нэг учраас өмнөх жил гарангийн хугацаанд одоо бараг 90 хэдэн дугаар явсан байна. Энэ дугааруудыг базаад номнуудаас ойлгосон зүйл нь гэвэл хүн төрлөختөн ерөөсөө л тэнцвэрийг л хадгалах юм байна. Тэр дундаа энэ хөх толботод төрсэн монголчууд нь хэрхэн энэ тэнцвэрийг хадгалах вэ гэдэг тийм арга ухааныг маш сайн эзэмшсэн хүмүүс байсан юм байна гэдгийг ойлгож авсан. Тэгэхээр бидний өдөр тутмын амьдралын тэнцвэрийг яаж олж болохын гэдгийг давчгандаа хүргэж чинь. За 6-аар би ингээд энд одоо тайлбарлах гад тавьсан байна. За усан дээр явдаг хүмүүс байдаг тийм үү. Тэд нар маань тэнцвэрээ олохын тулд ийм саваа барьж явдаг да. Бид нар тэнцвэртэй амьдрахын тулд тэгвэл энэ хоёр савааны хоёр талд юу байх вэ гэхээр нэг талд нь хүсэл шунал байх нь нөгөө талд нь болохоор хүн чанар, зарчим, этик, ухамсар, хүмүүжил гэх энэ үнэт зүйлсүүд бол байх нь. За энэ хоёрын яг л балансыг бариад явуул бид нар тэг хангалттай тэнцвэртэй байх боломжтой. Тэгвэл бид нарыг энэ олсон дээр явж байгаа энэ эрсдэлтэй, төвөгтэй, баяр жаргалтай энэ урагшлах хүчин тэгвэл юу болох юм бэ? Бид нар ямар хүчээр урагшаа тэмүүлж байгаа гэхээр тэр нь бол хайр гэж байгаа юм. За хайрыг юу гэж манай өвдөд тодорхойлж байна гэхээр танин мэдхүү гэсэн байна. Бүх хайрын төрөлд хамаарна. Хосуудын хайр байна, хайр дурлал, ээж аавыгаа хайрлах, дэлхийг хайрлах, ертөнцөө хайрлах бүгд ер нь танин мэдхүүдээр суурилна гэж байгаа. За тэгэхээр бид нар ямар ч оршин байдгийг мэдхгүй зүйлээ хайрлна гэж байдаг юм байна л да. Тэгэхээр бид нар юмыг таньж мэдэх тусмаа юмыг хайрлах сэтэл төрнө. Олон юмыг таньж мэдэх тусмаа илүү уужим сэтгэлтэй, хайрлах, инэрэнгүү сэтгэлтэй байдаг байх нэ. Бид ингээд бага залуу наснд нэг хөвгүнийг, нэг охиныг шохорхолтой гэр нь хаана идэм бол, Instagram, Facebook хаяг нь юу юм бол гэх мэтчлэн ингээд нэг илүү их мэдхийг хүсдэг дээ. За энэ чинь бол бас л хайрын эхлэл гэсэн үг болж тарж байгаа. Өөрийгөө хайрлах гэдэг бол тэгэл өөрийгөө таньж мэдэх, өөрийгөөс анзаарах, өөрийгөө ойлгох. За тэгэхээр ерөөсөө л танин мэдхүүл биднийг урагшлуулна гэсэн үг. Энэ амьдрал дээр. За тэгвэл хүсэл шуналыг бид нэр хизээ шунал болоод байгаагаа яаж мэдэх вэ? Хүний хүсэл шунал гэсэн ойлголт бол өөр байна. Яг тэр чинь нэг ийм байвал чи шуналтай болж гин юм уу, шунж гин гэсэн тийм хууль бол байхгүй байгаа шүү дээ. Яг ийм дүрмээр явдаг шүү. За ингэчүүл чи шуналтад орно гэсэн юм бичигдсэн бол байхгүй. Тэгэхээр хүнийх жоохон өөр байх гэдэг. Тэр нь юугаар хэмжигдэж байна гэхээр нөгөө талд байгаа тухайн хүний хүн чанар, зарчим, хүмүүжил гэсэн юм үнэт зүйл дээр тулгуурлагдаад байгаа. Тэгэхээр өөрийн гэсэн ийм үнэт зүйлгүй хүмүүс яах нь вэ? Тэнцвэрээ маш амархан алдах боломжтой гэсэн үг болж тарж байгаа. Ингийн хэрэгцээ хүсэл юм уу эсвэл хэтэрхий шунаад байгаа мó гэдгээ ялахгүй учраас маш амархан тэнцвэрээ алдаад амьдралд унах, сөхрөх гэдэг ойлголт бол гарч ирэх гээд байгаа. Тэгэхээр за үнэт зүйлээ тэгвэл хэрхэн тодорхойлох юм бэ? Тэгэхээр бид нар найз нөхдөд харьцах үнэт зүйл, байгаль дэлхийдээ харьцах үнэт зүйл ч юм уу, бизнесийн ёс зүй үнэт зүйл гэдэг ингээд салбар дээр жоохон өөр байх гэдэг, өөр юм яригдах гэдэг. Тэгэхээр энийг жоохон салгаад ярих юм бол бидний нөгөө 9 хүсэлтэй холбогдож өгнө. Бидний амьдралаас хүсэх бүх хүслийг багцлах юм бол ерөөсөө л 9 багцад хуваагддаг гэж байгаа. Тэгэхээр энэ 9 дээр л бид нар өөрсдийн гэсэн үнэт зүйлээ тусдаа хувь хувьдаа тодорхойлчих хэрэгтэй байгаа гэсэн үг. Тэр 9 зүйл дээрээ жишээ аваад үнэт зүйлээ тодорхойлно. За тэгээд энэ шинэ жилийн бас эхлэл угтсан дугаар байгаа учраас энэ 9 хүсэл дээрээ давхар бид нар эх жилд 25 онд юу хүсэж ийн гэдгээ давхар хэдүүлээ бичээд явах байгаа шүү. Ингээд он гарсны дараа 1 сарын 13-нд бөөнөрөө хүслээ шатааж манифест гэх юм өөрийнхөө хүслийг татах дэлхийн ертөнцөөс ингэж тусламж гуйх дэмжлэг хүссэн ийм зан үлийн маягийн юмыг бас давхар хийчээ. Олон хүн хүсэх тусмаа бол хүчтэй байна гэсэн үг. 9 хүслээс 3 багцлж байгаа. Бие засаад, гэрээ засаад, төрөө зас гэдэг шиг яг ийм дараалалаар явж байгаа. Тэгээд эхний гэрээ засаад, бие зас гэдэг энэ 6 хүсэл дээр бол хүн болгон өөрийнхөө үнэт зүйлийг тусгасан хүслүүдийг бичээд явна. Сүүлийн 3
төрөө зас гэдэг дээр бүгд яг ижлэгийн бичгээр байгаа шүү. Улс төр нийгэм, улс орон, дэлхийн ертөнцийн хүсдэг зүйл байгаа учраас бидний хүсэл бараг л ижлэхэн байх. За ийм байгаа шүү. За тэгээд явцдаа бид тайлбарлаад явчихна. За эхний 3 хүсэл болохоор эрүүл мэндийн хүсэл, эдийн хүсэл, мэдхийн хүсэл гэд ийм 3 хүсэл бол байдаг. Үнэт зүйлсээ яаж тодорхойлох вэ гэдэг дээр жишээ аваа явчихна. За эрүүл мэндийн хүсэл дээр болохоор манай подкастын сонсогчдод бол нэлийн өргөн хүрээний юм хүсэх байх. Хувь хүн гэдэг энэ зүйлийг зөвхөн махан бие тодорхойлдгоо те. Махан бие, сэтгэл бие, сүнсэн бие. За сүнсэн биеийг бол бидний ген өвгдөөцөөс ирсэн мэдээлэл гэд ойлгочих болно. За тэгэхээр энэ 3 зүйл маань гуруула зөв сайхан ажиллаж иж хүн эрүүл гэж хэлж болно. За тэр дундаа сэтгэл биеинд бол маш чухал байдаг. Тэгэхээр сэтгэл бие дээр түлхүү анхаарч өгөх юм бол махан бие маань эрүүл байх боломжтой. За энэ гурван нь нөлөөлдөг гол зүйл байна. Тэр нь болохоор айл болох байгалийн оригинал зүйлстэй ойр байх буюу ориг байгалийн зүйлийг идэх, байгальтайгаа ойр байх, байгалийн зүйлс хэрэглэх гэж. За энэ тухай бүр дэлгэрүүлээд сонсъё гэвэл 70 тухамсартайгаа холбоотой гэд 6 дугаар байгаа. Тэн дээр бол аль хэдийн ярьсан те. Энэ сэтгэл бие, сүнсэн биегээ, махан биегээ бүгдээр нь тус-тусдан тэгээд сүнснийхээ зорилгыг тодорхойлох гэх мэтчлэн тийм үү. Дэлгэрүүлж ярьсан байгаа учраас одоо бол маш товчхон. Дээрэс нь хөдөлгөөн, нойр, эрүүл амьдралын юм хэм маяг байгаа гэсэн. Эднийг бол бид нэр бүгдээрээ мэддэг. Тэгсэн хэрнээ яадгүй гэхээр зүгээр ийм бэлтгэл аваад уунгуудаа турах гэж үздэг. Хүслээсээ даваад ерөөхдөө шунал руугаа орж ийн гэсэн. Энэ дээр би бол өөрийн гэсэн хүчин чармаалт бол гаргах ёстой. Уг нь бол тийм ядаж нэг жоохон дасгал хийхээ нэмэгдүүлж хагаад би надаас ямар нэгэн золиос, ямар нэгэн хөдөлмөр гарч иж үр дүндээ хүрнэ гэдгийг бол эрүүл мэнд дээрээ зарчим болгочих хэрэгтэй. Тэгэнгүүтээ за хүслээ бичгэнэ. За нэгээсээ эхлээ те эрүүл мэндийн хүсэл дээр 25 он дээр одоо шууд бичээд явчих. Аль хэдийн гэхдээ болцсон байгаагаар бичэн шүү. Аль хэдийн энэ маань биелсэн байгаагаар бичих юм байгаа. За эрүүл мэндийн хүсэл дээр юу гэх вэ гэхээр миний үсний уналт зогсоод өтгөн бол ургасан байна гэдэг. За ийм үгийг ашиглана гэсэн үг шүү. Би 10 хил турцсан байна. 10 хил тураад тийм хувц маань тэгж гой таарад гэдэг ч юм уу. Гой төсөөлөлтөй тийм үү. Тэгээд тэрийгэ цаасан дээр бичигдэхдээ арай давчлаад бичиж болно. Гэх мэтчлэн эрүүл мэнд гоо сайхандаа ямар өөрчлөлт гарсан байх юм те 25 онд тэрийгэ бичих нь байна. За хоёрдугаарт нь болохоор эдийн хүсэл гэж байгаа. За энэ болохоор эд материалын талдаа хүсэл байгаа. За эд материал дээр жинхэнэ одоо толгой сайн ажиллах хэрэгтэй болдог. Хүслүү шунлуу гэдгийг ялгаж салгах. За минийх дээр болохоор өөртөө гутал гэхэд одоогоор бол 30 хос байна. 30 хосоос хэтрүүлж авъя гэвэл одоо нэг хосоо зардаг ч юм уу, хүнд өгдөг ч юм уу ямар ч гэсэн тэгээд байхгүй болж иж дахиж шинэ гутал авнаа гэсэн юм өөрийнхөө юм зарчмыг тодорхойлсон байна. За хувцас хунарын хувьд гэхээр гайгүй чанартай те эмэгтэй хүнд байх ёстой нэг богино хар даашинз те нэг цагаан цамц хослол ч юм уу. За ийм байх ёстой юмнууд бол ингээд жилдээ 1-2 удаа өмсдөг хувцсанд бол олон жилийн хадгалалтын юу даахаар за ийм байгаад тэгээд нэг төрлийн хувцснаас олныг авахгүй яг л хэрэгцээндээ тааруулаад сайн бодож иж аавна гэсэн. Яг чи энийг өмсөх үү? Элдэн янзын арга бас хэрэглээд л байгаа юм л да. Дэлгүүр явж үсчээд тухайн үед авахгүйгээр хэд хоногийн дараа ч гэсэн тэр бодогдоод аммаар санагдаад байна уугүй юу? Тухайн үеийн сэтгэл хөдлөлөөр шийдчихсэн юмнууд бол дахиж санагдахгүй бодогдохгүй байж идэг. За ийм ч юм уу. За иймэрхүү аргаар бол ийм эд материал дээрх зарчмаа би тодорхойлсон учраас одоо хэдийн ингээл аммаар санагдаж гоё гутал харагдаад байвч чамд энэтэй ойролцоо өсгөтэй гутал байж л байгаа ш. Заавал ингээл ийм өнгөн нөөр байхад чамд авах хэрэг байгаа мó. Чи яг энийг авчаад жилд хэдэн удаа өмснө гэж бодож ин ч гэдэг юм уу. Гэх мэтчлэн ингээл бас өөртөө тэмцэлдэж байгаа байхгүй. Энд чинь нөгөө шунал руугаа орчихгүй нөгөө тэнцвэрийн саваан дээрээ үнэт зүйлээ баримтлаад нөгөө тэнцвэрээ авах гад бас үзээд ийн гэсэн үг шүү дээ. Хичээгээд ийн гэсэн үг. Тэр энэ бас тийм бас амар биш. За тэгэл ингээл өөр юу гэдгийг одоо эрэгтэй хүн бол машин дээр ч юм уу те
За эсвэл нөгөө гар утсан дээр ч юм уу. За гар утсан дээр хэд миний хэрэглээ бол хангалттай одоо байж байгаа цагт дахиж одоо ямар нэгэн загварын ч юм уу юу утас авахгүй ч гэдэг юм. За энэ бол миний эд материал дээр их үнэт зүйл байгаа байхгүй. За тэгээд орон сууцсан дээр гэх юм бол би нэг 60 м2-аас нэг хэтрүүлэхгүй угаасаа тэр нь хангалттай гэдгийг би мэдж байгаа. Яг гоо тэгсэн хэдий ч гэсэн нэг архитектор хүний хувьд гой дизайнтай одоо задгаа орон зайтай ч гэдэг юм уу м2 нь нэмэгдэхээр төлөвлөлтүүд харагдахаар бас ингээд сэтгэл татагдсан шүү дээ. А гэхдээ нөгөө үнэт зүйлээ бас бодно. Энэ мэдчлэн тэнцвэрээ хадгалаад явна гэсэн үг. За тэгээд шинэ жилийн хүсэл дээрээ эдийн хүсэл дээр бас нэг хүсэл бичгэнэ тийм үү. За та бүхэн шинэ орон сууцтай болцсон байх болно ч гэдэг юм уу. За миний мэрэгжилд хэрэгтэй тийм тоног төхөөрөмж авцсан байх болно ч юм уу. Гэх мэтчлэн за эд материал дээр юу одоо 25 онд чухал гэж үзэж байгаа юм. За 3 дугаарт нь болохоор мэдхийн хүсэл гэж байгаа. Мэдх гэдэг нь мэдлэг, оюун, одоо боловсрал талдаа. Гэхдээ энэ 9 хүсэлтээр 9-үүлэн дээр нь тань мэдхүү байж л байгаа. Бүгдэн дээр нь дурддагчиж энэ бид нар чанартай хүсэл бичин чанартай амьдрна гэсэн үг, тэнцвэртэй амьдрна гэсэн үг. Тэгэхээр мэдхийн хүсэл дээр бол миний үнэт зүйлийн хувьд байнга яагаад гэдэг тийм сониуч сэтгэлгээгээ хадгалж явах болно гэдэг тийм. Яг миний төрөлхийн зан чанар нь бол угаасаа юмны цаад учрыг олох гээд байдаг тийм зан чанартай. Ер нь мэдлэг боловсролыг 3 төвшнөр манай Монгол өвөг эцэс маань бол нэрлэж байгаа. Нэгдүгээрт нь мэдлэгтэй байх. Мэдлэгтэй хүн гэдэг маань өөрт хэрэгтэй зөв мэдээллийг хаанаас олж авахыг мэддэг хүнийг мэдлэгтэй хүн гэдэг байгаа. Арай өмнө төрсэн 60-70-аад оныхан маань хүнээс ингээд асуух гэдэг юм хандлагатай байна. Мэдээллийг бол одоо интернетэд шууд ч юм уу фэйсбүүкээр ч юм уу шууд хайгаад ячиж болно. Тийм боломжтой байгаа. Тэрнээс бол яах нь цаг үед дагаад суралцаад мэдээллийг олж авдаг байх хэрэгтэй. Одоо манай подкастер гэхэд энэ дугаарын номыг хаанаас авах вэ? Дугаар нь ном нь юу вэ? Нэтрэгээд хүмүүс асуугаад байдаг. Тэр бүх мэдээлэл уг нь бол манай подкастын дугаар болгон дээр би алдалгүй бичиж байгаа, description хиших хэсэгт байгаа. Хандаг өргөх дансанч тэн дээр байгаа, миний мэйл хаяг байгаа. Өөр холбоотой санал болох подкастыг хүртэл би тэнд тавьсан байдаг. Тэгээ эсвэл утаа удгантай холбогдмоор байна гэж байгаа юм. Би холбож өгдөг хүн нь биш шүү дээ. Шууд фэйсбүүкээс хайхтал тэр хүний хаягийг олох үг нь боломжтой. Би бол танил талаар хайгаагүй шууд хайгаал хаяг руу нь бичээл ингээл харьцаал явцсан. Ингээл подкастынхаа дугаарт оруулсан байгаа. Тэгэхээр бид нар мэдээллийг яаж олж авахаа юун төрөнд мэддэг баймаар байна. Тэгжиж бүр хамгийн наад захын мэдлэгтэй хүний тоонд орох гэдэг юм тийм үү? За 2 дугаарт нь болохоор боловсралтай хүнийг хэлээд байгаа. Боловсралтай гэдэг нь болохоор диплом авсан хүнийг бол хэлэхгүй байгаа дээ манай өгдөгцөл. Тэр авсан олон мэдээллээ харьцуулаад хамгийн зөв оновчтой гэсэн тэр мэдээллийг цензурдээд өөртөө тусгах, өөртөө одоо хэрэгцээтэй мэдээлэл болгох тэр чадварыг хэлээд байгаа гэж би бол ойлгож байгаа. За 3 дугаарт нь болохоор боловсрсан байх гэж байгаа. Боловсрсан хүн гэдэг маань тэр олж авсан мэдээллээ ашигладаг, амьдралдаа хэрэгэлдэг. Одоо яг бидний энэ зориод байгаа тэнцвэртэй, аль ч орон зайд тэнцвэрийг хадгалах чадвартай хүнийг боловсрсан хүн гэдэг байгаа. Тэнцвэртэй сэтгэхүйтэй, өөртөө тэнцвэртэй ханддаг байх юм бол гэр бүлийнхээ орчинд тэнцвэртэй байх нь тэнцвэртэй авч явах нь байна. Хамт олонныхоо дунд тэнцвэртэй орчин гүйцэж тэнцвэртэй харьцаатай байх нь байна. Бүр байгаль дэлхийдээ тэнцвэртэй харьцах нь байна. Одоо нэг доктортой хөгжил гэдэг чинь юм болно те бизнесээ хүртэл юм тэнцвэртэй авч явах нь байна. Ингэснээрээ бид нар олуулаа ийм тэнцвэртэй амьдралын хэм маягтай байж чадах юм бол дэлхийн цаг уурыг тэнцвэртэй тогтмол байлгаж чадна гэж байгаа. Дийлэн хүн төрөлхтний оюун ухаан амьдралын хэм маяг байгаа юмд хандж байгаа хандлага маань тэнцвэргүй байгаа учраас дэлхийн цаг уур тэнцвэргүй болоод байгаа гэж бод бидний үтсэн номнууд дээрхээс тэгж дүгнэгдэж гарч ирж байгаа. Маш олон уншиж судалсан хүмүүс бас хэлж байгаа. За 4-р нь болохоор хани хүсэл гэж байна. За ингээл ганц би хүн байх юм бол яах нь вэ? Ямар одоо
хайны жилтэй болох гэж байгаа юм. Ямар залуутай учрах юм, ямар эмэгтэйтэй учрах юм гэдгийг энэ дөр бол хүсэл дээр бол бичдэг. Тэгээд ихч бичгтээ ялангуяа ирээдүйн зорилготойгоо уялдаад тэр маань намайг дэмжиж надтай хамт ингэ явах шүү гэдгийг хамгийн түрүүнд бичих хэрэгтэй. Тэгэд миний хувьд бол энэ ханийн үнэт зүйл маань итгэл гэж би бол боддог. Надад итгэж ивэл надад хайртай байна гэсэн үг. Би тэр хүнд итгэж ивэл би тэр хүнд хайртай байна гэсэн үг гэж. Гэхдээ ямар ч тийм итгэл даахгүй хүнд итгэл үзүүлэх нь бас өөрөө энэ бол тэнцвэрийг алдуулж байгаа зүйл гэсэн үг. Бид нар нөгөө танин мэдхүүгээ урдаа тавина гэж байгаа шүү дээ. Энд урагшлах замын маань чиглүүлэгч нь бол танин мэдхүү гэж байгаа. Тэгэхээр эхлээд өөрийгөө таниа мэдчих нь дараа нь насан туршийн хамтрагчаа ямар байхаагаа өөрөө таньж мэдэх хэрэгтэй. Зарим нэг зан чанарыг би бол үнэхээр дэвчихгүй. Тэгэхээр энэ дэвчгүй зан чанар энэ хүнд байна уу? Байсаар байж л нийлцэн байж байгаа дараа нь салах дээрээ тулвал одоо миний өөрийн хох болж тарж байгаа байхгүй тий. Эсвэл үнэхээр намайг одоо хуурах ч юм уу араар тавих магадaltaй угийн л явдалтайг нь би мэдсэрэн байж суугаад дараа нь араараа тавилж байгаа бол энэ бас миний өөрийн хох болох байгаа байхгүй. Тэгэхээр биднийг чиглүүлэгч таньж мэдхийг ямагт урдаа тавих нь ойлгомжтой. Тэгээд энэ үнэхээр итгэл даахуйц хүн гэж чи өөрөө таньж мэдээ тодорхойлсон бол итгэсэн шиг итгэх хэрэгтэй гэсэн үг. Тэгэхгүй итгэж ийн гээл ингээл итгэж байгаа юм шиг хурамч дүр эсгээд ээж болохгүй. Хүн мангар биш тэрийг чи мэднэ. Итгэж байгаа гэсэн хэрнээл ингээл уц муцын цэмхэн шалгаад ч юм уу те байн яриад байн видео дуудлага хийгээл ингээл хаана яаж нээж ийн гэдэг байгаа бэжж би чамд итгэж байгаа шүү гэх юм бол энэ бол худлаа. Хүн бол энийг бол мэднэ, угаасаа мэднэ. Тэгэхээр яах нь хэрвэл чи анханасаа итгэх сонголтыг хийгээд тэр хүнтэй нийлсэн бол итгэсэн шиг л итгэх хэрэгтэй. Анханаас нь төрөхгүй байгаад тах юм бол тэр хүнтэй угаасаа нийлэх хэрэггүй гэсэн үг. Миний бол зарчим баримталдаг зүйл бол энэ. Бүрэн дүүрэн тэр итгэлээ өгнө гэсэн үг тэр хүндээ. Жишээ нь би ингээд хүнд уцаа за май барьж байгаараа гэж өгчөөгүй хэрнээ миний уцыг өгөөдөгтөө байхгүй гэдгсэн чинь яаха байдгүй чи миний уцыг алдчихлаа шүү гэж хэлж болохгүй шүү дээ. Өгөөгүй юм алдчихлаа гэж тэр хүнийг хэлж болохгүй шүү дээ. Тэгэхээр би бүрэн итгэлээ чамд өгж байгаа шүү гэж тэр хүнд мэдрүүлээгүй хэрнээ чи миний итгэлийг алдлаа гэж хэлэх эрх байхгүй гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр итгэлийг бол өгсөн шиг л өгөх хэрэгтэй. За хүний итгэлийг бас даасан шиг даах хэрэгтэй. Тэгэхээр миний хувьд бол хосын харилцаа яг ийм итгэлцэл дээр тогтдог гэсэн үг. Тийм ч учраас би амьдралдаа яг олон эрэгтэйтэй харьцаж үзсэн, үерхэж үзсэн, хамт амьдарч үзсэн. Тэгээ би нэг ч удаа нэг ч хүнийг хардаж үзээгүй, намайг нэг ч удаа нэг ч хүн хардаж үзээгүй. За нэг л тохиолдол байсан юм байна. Яг өөрөө хэлсэн. За би ингэж бодсон гэд нэг л удаа хэлж исэн тохиолдол байгаа. 5 жил үерхээс салсан нэг залуу маань нэг л ганц удаа. За бусдаараа нэг ч хүн намайг хардаж байгаагүй. Яагаад гэхээр би тэр хүнд бүрэн итгэлээ өгдөг. Тэр хүн надад бүрэн итгэдэг л гэсэн үг. Би хизээж хэн рүү видео кол хийж үзээгүй, хизээж хаана яаж нээж ин гэж ярьж үзээгүй, надад ч гэсэн хинч чи хинтээ юу хийж ин яаж нээж ин гэж ярьж үзээгүй. Тэгэхээр энэ бол итгэх хүнээ зөв таних гэсэн үг. Тэгээд итгэлээ бүрэн дөрөв өгнө, хүний итгэлийг бүрэн дөрөв аавна. Тэгээд тэр итгэл даах хүн, чиний итгэл даах хүн мөн үү биш үү гэдгээс маш их зүйл хамаардаг шүү. Гэдгийг дахиж нэг сануулъя. Хүмүүс нөгөө буруу сонголт, буруу хүнээ сонгочоод дараа нь ингээд ийм зүйл одоо хуурцсан хууртаагүй за ийм зүйл бас яриад идэх нь бас өөрт сонголтын буруу байгаа гэсэн үг шүү. За тэгээд үнэхээр хин нэг нь одоо араар тавилт тиймэрхүү юм боллоо гэж бодоход бити 3 дахь хүнээс одоо буруу гэрээрээ та хоёр л буруутай. Хосын харилцаанд ямар нэгэн болоход тэр хоёр хүн л буруутай байдэн шүү. Ямар нэгэн байдлаар, ямар нэгэн хуваар гэсэн үг. 100% ганц хүний буруу гэж байхгүй хосын харилцаанд. Ямар нэгэн болохоо байлаа гэж бодоход надад болоод манай нөхөртөл байгаа гэж би бол үздэг. 3 дахь хүнийг би хизээч тэр хүмүүсийг буруутгах байгаад тэгэхээр хин хиндэ хайртай болох нь тэр хүний эрх шүү дээ. Надад ч хэдэн хүн хайртай болж болно. Манай нөхөрт ч хэдэн хүн хайртай болж болно. Хүн хэлээрээ мал хөлөөрөө гэдэг шиг тэр хүн яагаад араас нь ингээд хүн тоохгүй хахад манай нөхрийн араас чаргууцалдаад байгаа юм бол гэдгийг уурлах бухимдахаас илүү бас л биднийг чиглүүлж байгаа таньж мэдгээл урдаа тавина гэсэн үг. Тэр хүнийг ойлгох гэж те
яагаад юм бол гэдэг асуултын хариултыг төрүүлж авна гэсэн үг. Тэгээд ингээд ярилцахад угаасаа юмны учир тайлагдана. Үг хэлээрээ хангалттай учраа болох боломжтой байдаг. За ингээд таны хүсэл дээр яах нь вэ? Ганц би хүмүүс маань за ийм гэл ингээд бүр тултлан сайхан бичиж болно. Гэхдээ тэр хүсэл дунд чинь бас зөрчилдөөнтэй юмнууд бас гардаг. Одоо жишээ нь маш царайлаг гэснээ бас халамжтай гэдгийг одоо зэрэг биччихье гэж бодъё л да. Энэ хоёр нэг доор байх тохиолдол жоохон ховор гэж байгаа. Яагаад гэхээр одоо царайлаг хөвгүүдийн араас охтууд нэлээд гүйд юм байна л да. Тэгэнгүүт цаанаасаа л охтуудыг халамжлах, тэгээ охтуудад тал засах юмыг сурахгүй одоо амьдрал дээр ингээд залуу болчихж байгаа гэсэн үг. Тэгэхээр царайлаг залуу чамайг тэгж их халамжлана гэдэгт бол найдаад хэрэггүй гэсэн үг. Тэгэхээр энэ хоёр нэг дор зэрэг байхгүй юм бол аль нэгийг сонгох биднэрт сонголт гарч ирнэ гэсэн үг. Энэ бол бас л нэг төрлийн тэнцвэрийг хадгалж байгаа зүйл гэсэн үг. Хоёулынгийн авна гэд байх юм бол чамд хүн олдохгүй байх магадлал өндөртэй гэсэн үг. Энэ хоёр шалгуурыг хоёулынгийн хангаж байгаа юм. Тэгэхээр за яг хав царай нэг чухал биш. Надаа хайр халамж нь илүү чухлаа гэвэл тийм үү. Царайг жоохон бууруулж болох нь байна. Эсвэл ерөөсөө л царайлаг хүн эрэхтэй хайр халамжгүй байсан ч би царайг илүү чухал үзснэ гэх юм бол хайр халамжаа бууруулах ёстой гэсэн үг байх нь. За 5 дээр нь болохоор үр хүүхдийн тал дээр. За үр хүүхд хүсэж байгаа бол мэдээж одоо 25 ондоо би хүүхдтэй болсон байна. Одоо эсвэл жирэмсэн болсон байна ч гэдэг юм уу тийм үү. Эсвэл 25 онд манай хүүхэд сургуулаа амжилттай төгссөн байх болно гэдэг ч юм уу. 25 онд манай хүүхэд тийм зан чанараараа тийм ёс зүгээрээ тийм сурлах хөдөлмөрөөрөө амжилт гаргасан байх болно гэдэг ч юм уу. За хүүхэд дээрээ тавих үнэт зүйлээсээ бас хэтэрч болохгүй тийм үү. Ёс зарчмаасаа хэтэрч бас болохгүй. Одоо жишээ нь миний хувьд гэх юм бол хүүхэд дээрээ би өөрийнхөө дутууг гүйцэх гэж хүүхдээ одоо хүчлэхгүй гэж би боддог. Одоо би гаргаж чадаагүй амжилтаа хүүхдээсээ хүсэхгүй. Заавал чи ийм байх ёстой гэд хүмүүс нөгөө хүний хүүхдүүдтэй ч юм уу харьцуулаад за чи ийм хувц өмсөд ингэж харагдаа хинээс ч дутахгүй хүний хүүхдээс дутахгүй ч гэдэг юм уу ингээд өөрийнхөө бага насны ч юм уу дутуугийн комплексыг хүүхдтэй ингэж биелүүлэхэд ингээд дарамтлаа шахаад идэг тохиолдол маш их байдаг эхчүүдийн хувьд. Тэгэхээр би бол энийг бол хэцүү байх бах л да. Нэг ингүүлчмээр байдаг нэг ингээ явчуулын гүн зүгээр ахын ингээд дотроос бодогдтол бах. Гэхдээ л яах нь би зарчмаа баримтлал нь үнэт зүйлээ энэ хүүхд дээрээ бас ингээд яах нь тэнцвэрээ хадгалах гал үүсгэнэ шүү дээ. За бити хүүхдийн өөрийн дур сонирхол авяас юг хүндлэх хэрэгтэй те. Хүүхэд маань жаргалтай байвал заавал би тэр дунд нь орж миний хүслийг биелүүлэх шаардлагагүй шүү дээ те. Ямар надаа өртөө биш. Би өөр авах гэж нэх гэж энэ хүүхдэд төрүүлсэн биш ч гэдэг юм те. Ингээд бас л тэнцвэрээ хадгалах гал үүсгэн байна. Үнэт зүйлсээ тодорхойлсон тохиолдолд тийм үү. Үнэт зүйлсээ сайхан баримтлал явчихад энэ тэнцвэр хүүхд дээр бас сайхан хадгалагдана л гэсэн. За 6 дээр нь болохоор найз нөхөдтэй хамт олонны хувьд чи ямар одоо үнэт зүйл баримтлахын гэдгээ бас тодорхойлчих хэрэгтэй. За миний хувьд болохоор би бол найз нөхдөд зовсон цагт туслагч нь байхыг бол илүү одоо хүсдэг. Жаргалыг бол хинтэй ч хуваалцахад бол их боломжийн байдаг тий. Боломжийн орлоготой боломжийн явж байгаа цагт найз нөхөд угаасаа олон л байдаг. Танил нөхөдтэй хүмүүсийн хандлах харилцаа угаасаа сайхан л байдаг. Зовсон цагт нь тухайн хүнд чин сэтгэлээсээ туслах бол энэ бол нөгөө нөхрийн чанарыг бол ингэж таниулна гэж би бол ойлгодог. Дээрэс нь би хин нэгэн эрх мэдэлтэй хүнд илүү пялдаг ч юм уу илүүд ойлгоноод хин нэгэн сул дорой хүнийг бол дээрлэх. За энэ зан чанарт бол ясны жоохон дурггүй. Тэгэхээр энэ бол миний нийгэмтэй найз нөхдөдөө харьцах, олон нийтэд харьцах бол үнэт зүйл маань гэсэн үг. Одоо өөрөөсөө хүчтэй хүнээс би бол суралцахыг хичээнэ. Ижил хүчтэнтэйгээ ч юм уу те ойролцоо хүчтэнтэйгээ хамтрах, суралцах. Өөрөөсөө дороод туслах, дэмжих. За энэ бол миний нийгмийн үнэт зүйл гэсэн үг. За тэгэл ингээл амьдрал дээр явж хахад юу ис тохиолдох вдэ те. Бас ингээл энэ нэг үнэт зүйлсээ хүсэл шунал маань бас давхад ижиж болно шүү дээ те.
Ингээл нэг нөхөрт авилга өгөөл ингээл өөрөө ингээл идэх давуу талыг өөртөө завших ч юм уу ингэх юм боломж надад байлаа гэж бодоход тэрийг ашиглах гад л байлаа бай гэж бодъё л да. Тэгэхээр нөгөө үнэт зүйлдээ би баригдаад яах нь вэ? Энэ хүсэл шуналаа тэнцвэртэй байх нь. Үгүй чи өөрийнхөө чадлаар л бусдад гай болохгүйгээр үнэхээр чаддгийм бол чи чадлаараа тэр тендерийг авч гэдэг юм уу тийм үү? Тех боломжтой тендер зөндөө байгаа. Нийт зарлагддаг тендерийн 2% төрийн байгууллагаас зарласан тендер байдаг гэж ярьдаг. Бусад 98% компаниудын тендер бол харьцангуй хэл хахвал багтаад хин чадсанд нь өгдөг учраас чи тэрэнд нь илүү төвлөрөл тийшээ тэмүүлэх гэдэг ч юм уу. За энэ мэдчил нөгөө үнэт зүйлтэй байгаа учраас би балансаа барьж чаднаа гэсэн үг. За тэгээд энэ найз нөхөд ажил карьер дээр бас нэг хүслээ бичгэнэ. За нэг гэхгүй нэг хідэн нэгжгэд хүслээ бас бичиж болно. Агуулга нь ийм байх ёстой гэсэн үг. Найз нөхөд ажил карьерийн хувьд за би тийм амжилт 25 онд гаргацсан байна. Гаргачлаа тийм юмар шагнагдлаа ч гэдэг юм уу те. Найз нөхдийнхаа дунд тийм нэр хүнд оллоо. Тэгж найзтай туслалаа. Тийм одоо найз нөхдийн хүрээлэлтэй болцсон байна ч гэдэг юм уу. Тэгээ болцонгоор тийм үү бичнэ гэж байгаа шүү дээ тийм. За 6-ад нь юм байла. За энээс цаашаа бол бид нэр бүгд хамтдаа бичих хүсэл бичигдэн гэсэн үг. За тэрний 7 дахь хүсэл дээр нь юу байдаг вэ гэхээр улс төр нийгмийн зохион байгуулалтын хүрээнд. За ерөөхдөө улс төрийн хүрээнд гэдээ ойлгочих болно. Бүр өг үсэггүй хэдүүлээ яг ижилхэн юм бичиж заяа. Монголын нийт ард иргэд өөрсдийн үнэт зүйл зарчмаа тодорхойлон хүсэл шунлаа ялгаж салгадаг өөрт хэрэгтэй мэдээллийг хаанаас олж авахаа мэддэг мэдээлэлд шүүлтүүртэй цензуртэй боловсруулалттай болцсон байна. Бидний танин мэдхүүгээр замаа чиглүүлээд хүсэл шунал үнэт зүйлсээ тэнцвэртэй авч явах. За ийм боломжтой болсон байх болно л гэдгийг сая яг нь дэлгэрэнгүй сайхан биччихлээ тийм үү. 8 дугаарт нь болохоор Монгол улсын иргэн болж төрснийхээ үнэт зүйлийн дагуух хүсэл бичнэ гэсэн үг. За Монгол улсад төрж байгаа хүмүүс тамхтай төрдөг тийм үү. Эртээр үедээ бүр ингэж хөх нуруунд тэр чигээрээ хөх юм тамхтай төрдөг байсан гэсэн. За энийг болохоор Монгол өвгдөдс юу гэж тайлбарлаж байгаа гэхээр Монгол орны газар нутгийн доор дэлхийн гүний усны буюу 9 мөрний айс савын зангилаа нь байж идэг. Энэ зангилааг яг энд нь ингээ эргэлдүүлж идэг, барьж идэг зүйл нь газрын доорх эрдэс баялаг байж идэг. Яг энэ зангилаа бол тэр тусмаа оюу толгоонд доорх тэр зис алт мөнгө гэд энэ зэсийн тэнд байдаг гэж ярьдсан байлаа. Тэгэхээр яах нь бид нар дэлхийн усны ундрагыг хамгаалах үүрэгтэй учраас ийм хөхөнгийн чандман нэрнээ хайрлах ийм үүрэгтэй төрсэн гэрээтэй хүмүүс гэсэн үг. Тэгэхээр энэ үүргийнхаа дагуу 8 дахь хүслээ бөөнөрөө яг ижилхэн бичиж. Хөх толботой төрсөн Монгол хүнийхээ үүрэг зорилгыг таньж мэдсэн ухаарсан байна. За зөвхөн 25 онд гэж байгаа юм чинь те. Бүр их юм хүсье гэвэл газрыг дахиж ерөн ухаа болоод өөр зүйлээр ашиг орлогоо олж чаддаг болцсон байна. Тэр нь бол арай л агаарын холын юм л байна л да. Тэгэхээр эхний ээлжинд 25 онд юм чийдүүлээ. Ядаж энэ усыг хамгаалах ёстой үүрэгтэй төрсөн гэдгийг л бөөнөрөө ухаарсан ойлгоцсон бай гэдэг дээр л биччихье. За 9-т нь болохоор дэлхий дээр хүн болж төрсөн энэ үүргээ ухамсарсны дагуу үнэт зүйлээ бичих, үнэт зүйлээ тодорхойлох ийм юм хүсэл байгаа. Энэ болохоор мөнх оршихуун хүсэл гэж байгаа. Тэгэхээр дэлхий дээр хүн төрлөختөн болж төрсний 2 гол зорилго байдаг. Нэгдүгээр нь болохоор дэлхийн одоо харс шорон хөрс болох энэ шимт хөрс байна. За энийг хамгаалах зорилготой ирсэн гэж байгаа. Бүр биеэрээ хамгаалах зорилготой. Мэдээж дээр нь байх ан амьтан ургамлыг хамгаалах. За ерөнхийдөө байгаль хамгаалагч гэсэн үг. За 2 дугаарт нь болохоор одоо бидний энэ яриад байгаа танин мэдхүү. Танин мэдхүүгээр өөрийн сүнсний мэдээллээ улам баяжуулах зорилготой. Ингэснээрээ сүнсний хэмжээст ахих ийм 2 гол зорилготой ирсэн байгаа. За тэгэхээр
Энэ үнэт зүйлээ баримтлаад бид нар амьдралдаа хандах хандлага маань тодорхойлогдож байна те. Одоо бүх юмыг мэдэж таних чиглэл рүү явах нь дээрэс нь ямар нэгэн одоо жишээ нь бизнес хийлээ гэж бодоход газар тариал эрхлэлээ гэхэд газрыг хэд их юм дороотолд оруулахгүйгээр энэ үнэт зүйлээ баримтлаад яг жил болгон тэнцэнээс ургац авч болно. Гэхдээ хүн ийм байгалийн хөрсийг хамгаалах гэдэг үнэт зүйл нөгөө талд нь байгаа тохиолдолд бидний хүсэл шундлаа бас хязгаарлаж өгнө гэсэн үг. Нэг жил өнжөөд нэг жил бол ингээд тэр хөрсийг амраагаад дээрэс нь нөгөө бордоо хийгээд амраасны дараагийн жил нь ашиглана ч гэдэг юм уу. Энэ тэнцвэртэй байдлыг өөрийн бизнестэй, амьдралдаа хэрэгжүүлээд явах хэрэгтэй болж байгаа. За ямар ч төрлийн бизнес эрхэлдэг байж болно. Тэгэх юм бол аль болох байгаль дээлтэй тэгээ ус баг хэрэгэлдэг технологи ашиглаж үйлдвэрлэлээ явуулах ч гэдэг юм уу тийм үү. За би гэртээ ч гэсэн усаа хэмнээ хогоо ангилаад ялгчдаг бай тийм үү. Байгаль дээр хог баг ингэж тарьснараа эргээд хөрс маань цэвэр далайн ус маань цэвэрч гэдэг юм уу. Ийм байх жишээ нэ. За ийм үнэт зүйлтэй байх нэ бид нар уг нь бол за энэ үнэт зүйлсийнхаа дагуу хэдүүлээ нэг ижил хүсэл бичих гээд байгаа тийм үү. Эхлээд монголчууд хандаад энэ хүслийг бичжээ. Дэлхий дээр хүн төрлөختний үүссэн зорилго буюу алтан дээд гэрээ гэж байгаа. Хаалтанд алтан гурвалжны хилцэл гээд ингээд хаалтан тавьчих. Гэрээнийхээ үүргийг ухамсарлаж ойлгосон байх болно. Окей, за энэ өнгөрсөн 90 дугаарын одоо дийлэнхийн сонссон хүмүүс маань энийг бол маш сайн ойлгож байгаа бах. За энэ 9 хүслийг өдөрт нэг хүслээ шатаагаад явуучих юм. Хамгийн сүүлчийн шатаах өдөр нь болохоор 1 сарын 13-нд. Би яагаад ингэж байна гэхээр шинэ сар гараад 15 хүртэл ялангуяа шөнийн 8-наас шөнийн 15 хүртэл ийм дэлгэрэх хүслүүдийг сарандаа шивндэг. Дэлхийн тооллоор гэх юм бол 31 хүртэл энэ сар хумигдж байгаа байхгүй юу? Хумигдах үед юу хүсдэг вэ гэхээр юмыг багасгах хүслээ хэлдэм билээ. Одоо муу дадал зуршлаа, хумж чадахгүй, одоо багасгаж чадахгүй бол одоо яах нь? Одоо шөнийн 15-наас бүтэн сар гарснаас хойш хэлдэг гэсэн үг. Одоо яг тэр үе нь байгаа болохоор шинэ сар чинь болохоор 12 сарын 31-нд байгаа. Тэгээд бид нэр өдөрт нэг гэхээр 1 сарын 4-өөс эхлээд буюу энэ шөнийн 6 юм билээ. Шөнийн 6-наас шөнийн 15 хүртэл 9 хоног өдөрт нэг хүслээ шатаагаад тэрийг биелцэн байгаагаар хэдүүлээ дотроо сайхан төсөөлөөд энэ бол өөртөө болоод энэ дэлхийн огторгой ертөнцид өөрийнхөө хүслийг одоо тархаж байна гэж бодоод шатаагаад дээрэс нь сарандаа сүү өргөчих хэрэгтэй. Тагтан дээрээсээ биш шүү, аль болох гадаа нөгөө ийм шорон хөрсөн дээр унах уг нь бол хэрэгтэй. За тэгж чадахгүй маа гэхэд хүслээ шатаагаад орхих нь байна. Тэр гарсан үнсийг бол яачиж болно. Тэр бол нэг чухал биш. Гол нь шатаах үедээ ингээд оюун бодолдоо тэрийг төсөөлөх нь чухал. Аль хэдийн болцсон буугаар төсөөлнө шүү. 1 сарын 4-өөс эхлээд нэг нэгээр найжгаад 1 сарын 13-нд хамгийн сүүлчийн хүслээ шатаах нь байна. Амжихгүй энийг хожим сонсох хүмүүс маань одоо энэ шөнийн 15 дотроо буюу 1 сарын 13-нд багтаагаа шатаахад бол хангалттай. Нэг өдрөөр нь гихгүйгээр ч байж болно. Ямар ч л байсан шөнийн нөгөө бүтэн сараас өмнө л энийг бүтэн сартаа хамгийн сүүлчийн өдөр бол бүтэн сартаа өдрөл гэсэн үг. 1 сарын 13 шүү. За ингээд хэдүүлээ шинэ ондоо бидний одоо юу сансан 9 цагаан хүсэл гол нь 9 цагаан шүү. Хүн муугч санаж болдог те сайн муу аль аль нь л бидний бодолд бол эргэлдэж идэг. Тэгэхээр энэ 9 хүсэл маань дандаа дэлгэрэх сайн сайхан төрлийн хүсэл байх ёстой шүү. Тэгжиж сарандаа хүслээ шивнэхэд биелэх боломжтой байгаад байгаа. За тэгээд өнөөдрийн дугаарыг ингээд өндөрлөе. Таалагдсан бол та бүхэн минь шеэр хийгээрэй. Энэ сард амжаад нэг дугаар хийчих магадгүй, хийхгүй ч байж магадгүй байгаа. Юмыг яаж мэдхүүгээд сайхан баярлаарай. Шинэ оноо сайхан ухтаараа гэд энэ дугаарыг өндөрлөе. За тэгээд дараагийн дугаар хүртэл түр баяртай.